2010 оны 1-р сарын 1-ний өдрөөс мөрдөгдөж эхлэх төрийн албаны хуулийн шинжилсэн найруулгаас төрийн жинхэнэ албан хаагчийн нийтлэг үүрэг 1-р хэсэг Монгол Улсын үндсэн хууль бусад хуулийг дээдлэн хүндэтгэж сахин биелүүлэх өргөсөн тангалалтаа үнэнч байж нийтийн ашиг сонирхол захирагдан ашиг сонирхлын зөрчилд автахгүй байх хууль бус шударга бус явдалтай эвлэрэхгүй байх Эх орон ард түмнийхээ тусын тулд иргэний ёсоор үндэсний язгуур ашиг сонирхол захирагдан өөрт олгогдсон бүрэн эрхийн хүрээнд ажиллах хүний нэр төр, алдар хүнд, эрх, хууль ёсны ашиг сонирхлыг дээдлэн хүндэтгэх. Улс төрийн албан хаагчаас бусад төрийн албан хаагч, төрийн албан тушаал эрхлэх хугацаанд улс төрийн альваа нам эсвэл хөдөлгөөний үйл ажиллагаанд ямар нэгэн хэлбэрээр оролцохгүй байх. Хэрв улс төрийн намын гишүүн бол намын гишүүнээс төтгөлцөж тухайн төрийн албан тушаал томилогдсон өдрөөс хойш 7 хоногийн дотор байгууллагын захиргаа болон харьяалах намдаа бичгээр албан ёсоор мэдэгдэх. Харьяа дээд шатны албан тушаалтны зөвхөн хуульд нийцсэн шийдвэрийг биелүүлэх. Иргэн таны эрх зүйн боловсролд. Хинтээ аймгийн засаг даргын тамгын газар бүх нийтийн эрх зүйн боловсролд дэд хөтөлбөр.